Tsaagan Alt ноосон зангилаа юу дунд оршооны дараа манай дундын хоршоо нь бол ски ноосоор бүтээгдэхүүн үйлдвэрлэж гадаадын болон дотоодын зах зээлд бэлтгэн нийлүүлдэг. Бидний бүтээгдэхүүний онцлог нь 100% гар аргаар үйлдвэрлсэн одоо эко бүтээгдэхүүн юм аа. Ерөнхийдөө бол бидний орлого одоо нэмэгдэх тутам бид нар татвар тус нэлээд хүнд байдлаар өртөгддөг. Ихэнх үедээ бол мэдээж хүмүүс бол тайлангаа бол хоёр одоо гаргадаг байсан, хоёр баланстай байсан. Бид нар энэ үед бас бизнесээ өргөжүүлэхэд бол нэлээд хүндрэлтэй байдаг байсан. Одоо бол тийм нөхцөл боломж бол харьцангуй бага болсон. Ер нь ч одоо татварын одоо хуулийн өөрчлөлт бол энэ үе шаттай хийгдэнэ гэдэг бол бидний бизнес эрхлэх бас боломжууд нэгдэж байгаа гэдэг нь бидний амьдрал дээр харагдаж байгаа л да. Тэгээд энэ бизнесийг бид нэлээд одоо өргөжүүлэх үүднээсээ энэ тухайн одоо дэлгүүр салбарыг нээх хүсэл мөрөөдөл байгаа. Өшөөд ерөөс нь одоо анх шатны оршоодууд маань ч гэсэн одоо өөрсдийнхөө бизнесийг өргөжүүлдэг тед бүхэн бас одоо тодорхой зээл төсөл тамрагдаж хүүхний орлогын албан татварын дэвтрийг одоо хөтлж эннийхээ давуу талуудыг бас эдэлж байгаа.